Та бүхэнд Дорногов аймгийн Сайшиндад баригдаж байгаа Арх хотхоны талаар товчхон танилцуулъя. Арх хотхон 5 болон 9 давхар 6 блок 322 айлын гэр бүл төвтэй бизнес зэрэглэлийн цогцолбор хотхон юм. Барилга тус бүр эко цахилгаан нарны самбаруудтай тул цахилгааны хэлбэлзэл болон тасалдал байхгүй. Хотхоны 70 гаруй хувьд ногоон байгууламж, тоглоомын талбай, авто зогсоол хийгдсэн. Байрны таазны өндөр 3 м учир айл бүр цэлгэр том саруулхан. 24 цагийн лифт, нэгдсэн харуул хамгаалалт, дотор гадна хяналтын камер тохиоллоор бүрэн тоноглогдсон. Айл бүр эйр кондишнтэй тул зуны халуунд ажрахгүй сэрүүн салхи сэвэлзэх мэт тухтай орчин бүрдсэн. Гэр бүлийн тав тухтай амьдралыг цогцоор нь шийдсэн бизнес зэрэглэлийн цогцолбор хотхондоо захиалга авч байна. Борлуулалтын албатай холбогдох утас 9986 5397.